За та бүхэнд фримент төргийа. За одоо өнөөдрийн энэ улсын хурлаар хэлцэгдэж байгаа асуудлыг юм улс дээрэл харж байгаа юм билээ дээ. Үнэхээр одоо энэ орон нутагт явж байхад энэ улсын хурл засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа энэ эрүүгийн хуулийн өөрчлөлт энэ одоо ашиг сонирхлын хууль гээд 30 жил замбраагүй явжсан энэ зүйлүүд хаалт хийгдээд ингээд явж байгааг бол их сайшааж байна. Сайн байна аа. А гагцхуу одоо та нарын тэгэл илрүүлээ барьлаа янз бүр яриадсан юмнууд ч нүрдүн хаана байгаа юм бэ? Зүгээр л худлаа хий яриад байгаа юм биш үү? Гэдэг ийм зүйлийг бол одоо сум болгон дээр л одоо ярьж байна. Тэрвэтийн хэл суман дээр ажиллаж байгаа төрийн албаа хаагч одоо энэ авилгалын энэ асуудлуудынхаа нэг талд гарахгүй бол энэ төрийн албаа хаагч ажиллаа хийхэд хэцүү боллоо гэдэг зүйлийг ярьж байна. Нэг сумын нэг байцаагч очивол иргэнтэй очио уулзахад наа хулгай зэлгийгээ зэгсэлчээд төр хулгай хийдгүү болцоод ирээд надтай уулз юмаа хийлгээрээ юмаа нэхэрээ гэж. Тэр эн чин цаагуураа бол одоо төрийн нэр хүнд олон зүйл дээр одоо бас сөрөг нөлөө үзүүлээд байгаа юм байна. Тийм учраас одоо энэ авилгалын хэргийн энэ шүүх байгуулна гэдэг чинь бүгдийг нь аваачаад хийчихнэ шиж бас ойлгохгүй байна. Зүв буруугийн дэнслий процессын жоохон хурдлийл гэж байгаа юм байна. Тийм учраас бол энэ асуудал одоо дэмжиж байгаа гэдгийг бол би бод хэлхийг хүсэж байна. За энэ дээр бас шүүхийн ерөнхий зөвлөлийн хэн одоо ер нь шүүхтэй холбоотой энэ тойргийн шүүх олон асуудлууд яригдчихж байгаа. Тэгээ энэ бол бас Монголын энэ хөдөлмөрийн зах зээлийн одоо ажиллах хүчин олдохгүй байгаагийн бас нэг гол томоохон хүчин зүйл ч байж магадгүй. Ялангуяа орон нутгуудад хийгдэж байгаа энэ тендер ажилд Улаанбаатар хотоос нэг баахан компаниуд очоо хийдэг. Эргээд цалингийн маргаа үүсдэг. Ажил хийлгээд цалингийн өгдөг. Шүүхэд хандаараа чи гэж яваад өгдөг. Шүүхэд хандахаар заавал Улаанбаатар руу ирэх болдог. Тэгэхээр энэ одоо харьяал иргэний хэргийн энэ харьяаллыг заавал одоо Улаанбаатар тэр компани бүртгэлтэй байснараа наашаа ирэх үү, орон нутгад нь шийдвүүлэх ийм зүйлийг бас би ярьж болох уу гэж ингэж бас асуух гээд байна. Яахлаараа иргэн хохироож байгаа магадгүй энэ хуулиар ингээд зохицуулагдсан зохицуултыг өөртөө давуу байдал олгож шүүхтэрээ чи шүүхтэй хандаараа чигээ яваад өгж байгаа энэ нөхдүүдэд хууль илүү одоо тийм боломжтой хувилбарыг нь гаргаж өгч байгаа юм бэ. Тухайн орон нутгад болсон үйл явц тэнд байгаа одоо шүүхтэр энэ асуудлыг шийдүүлж болохгүй юу гэдэг зүйлийг олон одоо иргэд ярьдим аа. Би тэг өнөөдөр шүүхтэй холбоотой асуудал дээр, авилгалтай холбоотой асуудал дээр бол дэмжинэ. Аа дээрэс нь энэ шүүх яригдж байгаа учраас энэ дээр баяас нэг одоо ямархуу зохицуултууд явж байгаа вэ? Өөрчлөх боломж байгаа юу гэж бас нэмэлтээр асууя гэж ингэж бодож байгаа юм. За баярлалаа. За. За асуултанд хариулъя. Хууль зүйн дотоод хэргийн сайд Батөмбөрийн их баяр хариулъя. Дараа нь ажлын хэсэг нэмэлт хариулъя. За шүүх бол нэг талаас үйлчлэхний байгууллага. Өөрөөр хэлбэл таны хэлсэнчлэн иргэндээ ойр анхан шатантай байж баг одоо иргэдэд зардал хэрэгдэл багтаагаар төрийн үйлчлэгийг тэр дотор шударгасны үйлчлэгийг үзүүлэх учиртай. За зарим тодорхой асуудлууд дээр одоо жишээлбэл шүүхийг тойргийн журмаар байгуулах шаардлага бол байгаа гэдэгтээ бол би бас санал нийлдэг. За энэ удаагийн шүүх байгуулах хууль дээр шүүхийг тойргийн журмаар ялангуяа давзаалт шатны шүүхийг эрүү иргэний иргэ дээр байгуулах санал санаачлал бол шүүхийн ерхий зөвлөл болон улсын дээд шүүхээс гарсан. Энэ санал бол засгийн газар дээр яригдаад их хурл дээр бол орж ирүүлээг байгаа. Ягаад тэгэхээр яг одоо энэ удаагийн парламент ихэд одоо 3-2 нь аймагуудаа сонгогдсон төлөөлөлтөө. Тэгэхээр их хурл битгий хэл засгийн газар дээр л засгийн газрын гишүүд яхаараа төвн энэ аймагт байдгийг манай аймагт байдгүй гэж эхэлж ил. Тэгээ засгийнхаа энэ босхойгч давхад ийм бэрхшээлтэй асуудал би парламенти дээр ороод бүөн гал болох юм байна да гэж ингэж бодсон. За нөгөө талаараа бас сая Монгол улсад ажилласан нэгдсэн үндэсний байгууллагын нүүбийн тусгай шинжээч ер нь шүүхийн үйлчлэгээ иргэдэд бас ойр байх хэвээр шүү. Чирэгдэл багтаа байх хэвээр шүү гэдгийг
бас нэгдсэн үндэсний байгуулах талаас дүгнж анхааруулсан учраас энэ удаа бол хөндөөг. За хэрэгцээ шаардлага бол байгаа юу гэвэл байгаа. Тухайлбал одоо энэ өөрөө эх 7 хоногийн нүүрсний сонсголт дээр шууд харагдана. Шууд. Яагаад ийм том хэмжээний хулгай жишээлбэл ингээд нүүрстэй аймаг өмнөгмнгөө аймагт ингээд болоод байж хахад тэр аймагын хууль шүүх юу хийж ирсэн бэ гэдэг асуудал зүгээр л харагдана. Хэрвээ тойргийн журмаар тэр байгуулагдсан байсан бол арайч тэгж өмчлөгдөж болохгүй байх байсан байх. Тэгээ хуульгүй болсон, шүүхгүй болсон ийм зургуудтай байг. Ер нь бол биш үү? Би бол ингэж бодод байгаа. Өмнөгөө бол яг баялгийн хараал хүрцсэн билээ. Чингэнэр. Яг юм хараал яг байд юм байна. Хууль байхгүй. Улс дотор улс. Тусдаа. Тэнд Монгол улсын хууль үйлчилдэг. Цагдаа байхгүй, шүүх байхгүй. Аудит байхгүй. Юу ч байхгүй. Тэгэхээр эний чинь одоо жишээлбэл яаж хамгаалах вэ гэхээр тэр шүүхээс нь ангид яг нэг аймагт нь харьяалуулахгүй тойргийн журмаар байгуулж ээжэл салхана л та. Тэгэхээр энэ цаашдаа дараа дараагийн парламентод бол шийдэгдэх байх гэсэн би бол ийм бодолтой байна. Яг дэмж харуулах уу? Өмнө говь дөрөөсө шүүх байхгүй, прокурор байхгүй, цагдаа байхгүй, бүр юу ч байхгүй л гэж байна шүү дээ. За, ажлын хэсэг нэмж хэлвэл ажлын хэсгийн 85. За, ажлын хэсэг 85 дугаар микрофоныг өгье. За, баярлалаа. Ажлын хэсгийн гүшүүн өндөрх байна. За, сая асуусан асуултанд хариулъя. Тэгээ харьяалалтай холбоотой асуулт асуулаа. Тэгээ шүүх байгуулах тухай хуулинд бол яг энэ харьяалалын асуудал бол яригдахгүй дүрт тусгагдаагүй байгаа. Хоёрт харьяалалын асуудал бол өөр хэрэг хэнийг шийдвэрлэх ажиллагаа. Тийм болохоор яг одоо шүүх ерөнхий зөвлөлийн үнэс бол энэ асуудлыг хариулахын боломжгүй байна. А яг асуусан асуултаа холбогдуулаад хуулинд ямар зохицуулт байдаг вэ гэдэг хэлий. За саяны одоо дурдсан агуулгаар бол нөхцөлийн шаардлагыг хариуцгчаа дагаж явдаг. Хариуцгчийн харьяалалаар нөхцөлийг гаргадаг ийм л асуудал байгаа. Нөхцөлийн шаардлагаас хамаарад хариуцгч өөрийнхөө хаягаар эсвэл харилцан тохиролцоод тохиролцсон газрынхаа шүүхээр шийдвэрлэдэг ийм нөхцөлийн тохиолдол бий. За мөн одоо ямар нэг асуудал хүндрэл үүслэх гэхэд одоо энийг бас захимжилтийн асуудлаар шийдэж болно. Тэгэхээр шүүхтэр хэрэг хэнийг шийдвэрлэх ажиллагааг захимжуулах энэ асуудал явж байгаа. Тэгэхээр явандаа бол процесс ажиллагаанд өөрчлөлт орох юм бол энэ асуудал бол хүндрэлгүй шийдэгдэх байх гэж харж байна. За баярлалаа. За зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Тогмодын дурч хондын хүрэлцээр залуу хүн клубын Чингэлтэй дүргийн гишүүд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтойгоо танилцж байна. Та бүхний ажил хөдлөлт өндөр амжилт, сайн сайхан бүгдийн дэдийг хүсэн гэрэё. За. Бүх чулууны бүрүүд орч